Ажилчдын тухай хууль орж иж байна. Зөвшөөрлө дэмжиж байгаа. Ер нь бол ажилчлалынхаа энэ салбарыг нэлээ өргөнө гэж бид нар олон жил ярьлаа. За нэг сая жуулчны асуудал ярьсаар байгаад одоо хэдэн ч жил өнгөрөв. 300-400 мянгаас дээш гарсангүй. Тэгэхээр аялал жуулчлал хөгжих хамгийн гол хаалга бол энэ тээврийн асуудал шүү дээ. Сайн Нямбатар сайдын асуудал дотор орж ижээ. Нэгдүгээр вистэй холбоотой асуудал, хоёрдугаар тээвртэй холбоотой асуудал тийм үү? Тээвртэй холбоотой асуудал. Бид энэ тээврийнхээ асуудлуудыг нээх ёстой. За агаарын тээвэрлэгчдэд дэмжих ёстой. Хамгийн бага үнийг, боломжит хамгийн бага шүү үнийг бид нар санал болгох ёстой байхгүй дээ. Ингэжээж энэ аялал жуулчлалын бол нааша урсгал нь бол нэмэгдэх ёстой. За тэгээ хоёр дахь асуудал бол хурж ирээж юу үүсэх вэ гэдэг бол дараагийн асуудал болж байгаа байхгүй дээ. Тэр энэ тээвэртэй холбоотой асуудлуудыг хэрхэн яаж дэмжих юм бэ? Мяттай холбоотой асуудал одоо бид нар бол өнөө үндэсний иргэний агаарын тээврийн үндэсний тээвэрлэгч эдэргээд мяттайгаа бол тахин шүтчихэд байгаа шүү дээ. За мэдээж мяттийн одоо дотоод үйл ажиллагаа бол хүнд байгаа. Гэхдээ сая жуулчин авах хэмжээний боломжийг бид нар мяттаараа нээх ёстой байхгүй дээ. Тэгээд буцаад эргээд цаагаараа одоо мята компанид дэмжих юм боломж олцоог бол харах хэрэгтэй байна. Энийг л яриад байгаа шүү. Тэгэхээр яаж дэмжих юм бэ гэдэг асуултуудыг нэг жоохон тодруулж өгөөч. За үүнээс гадна зөвхөн одоо мят биш шүү дээ. Энэ чинь одоо дотоодын тээвэрлэгч шинэ компаниуд байж. Хоёрдугаар ажил жуулчлалыг хөгжүүлэх сан гэдээ бид нар нэг сан байгуулад энэ сангийнхаа хөрөнгийг бас нэлээд яаж хааш ийш нь тийш нь татаж чангаагаад зарцуулалтаа буруу аваа явуучдаг. За нэгдүгээр ажил жуулчлалын сан маань яг ямар одоо хөрөнгө их үүсрээс бүрдэх юм бэ? Төсвөөс орох юм уу? Эсвэл одоо хураамж дүү илүү төлөвнүүдээс юу ах юм уу? Хэрхэн яаж одоо ажил жуулчлалыг хөгжүүлэх сан маань бий болох юм бэ? Нэгдүгээр. Хоёрдугаар эннээс саний миний ярьсан тээвэр логистиктэй холбоотой асуудлуудаа яах юм? Гуравдугаар сангаа өшөө юу юу зарцуулах юм бэ? Энийг тодруулж өгөөч. Нилийн хэдэн зүйлүүд заалт байх шиг байна. Гэхдээ энэ чинь тодорхой биш л харагдаад байна л да. Ажил жуулчдынхаа үздэг одоо хардаг зүйлүүдээ за магадгүй зөвөр энэ одоо өөр компаниудаа дэмжих үзэж хардаг зүйлүүдэд дэмжих үзмрүүдэд сайжруулагч гэдэг юм мэдхүү одоо ямар зүйлд байх хэвээр тэр зүйлийг тодруулж өгөөч гэж баярлалаа. За ажлынхын 38-ны микрофоныг найдаа. За Батэрдэн сайд бас яг энэ салбарын сайд байсан үний үед энэ салбарын зовлон жаргалыг хамгийн сайн мэдж байгаа хүний нэг ээ. Ерхий сайд ямар бодлого баримтлалж энэ хуулийн төсөлд саналаа өгсөн бэ гэхээр Монгол руу ирэх гэж байгаа нислэгийн тоо давтамжийг хязгаарлахгүй байя. Энэ бол агаарын тээврийн либералчлалын хамгийн том одоо ихний том алхам гэж ойлгож байгаа. Тодорхой жил заасан та бүхэн сая танилцуулга дээр сонссон 2023, 24, 25 он. Энэ бол Монголд одоо зочлох жил. Ажилчлалын салбарыг дэмжих жил. Ажилчлалын салбар өөрөө дотоодын нийт бүтээгдэхүүний одоо 6% үйлдвэрлэж байгаа бол түүнийг 3, 4 дахин, 5 дахин өсгөнө гэсэн ийм одоо том зорилтыг төвшүүлж энэ хуулийн төсөлд босруулж байгаа. Ингэхдээ агаарын тээврийн салбарт либералчл байгаа гэвэл Монгол руу нисэж байгаа нислэг ийм тоо давтамжийг хязгаарлахгүй байх энэ бодлогыг нэгдүгээрт барья. Хоёрдугаарт авчирсан тэр нөгөө тээвэрлж ирсэн зорчигчийн тоогоор татаас дэмжлэгийг үзүүлэх тогтолцоо руу шилжиа гэсэн ийм агуулгаар орж ирж байгаа. За энийг хаанаа санхүүжүүлэх вэ гэхээр ажилчлалыг дэмжих хөгжүүлэх сангаа санхүүжүүлэх гэж байгаа. Ажилчлалыг хөгжүүлэх сан дараах орлогоос орлого нь бүрдгэн. Нэгдүгээр казиногийн одоо тэр онцгой албан татврын 5%, морин бооцоо дуралдааны орлогын албан татврын 5%. За иргэний нисэхийн тухай хуулийг заасан ажилчлалын навигацийн тий навигацийн үйлчлэгээний орлогын 20% энэ юуг төвлөрүүлээ гэж байгаа. За мөн зөвшөөрлийн тухай хуулийн зөвшөөрлийн хураамжийн орлого зэрлэгээс энэ ажилчлалыг хөгжүүлэх сангийн орлого бүрдэе. За ажилчлалыг сан хөгжүүлэх сан дараах дөрвөн төрлөлд мөнгөө зарцуулна. Нэг нь саяны нөгөө агаарын зорчигч тээврийг агаараар зорчигч тээвэрлэхэд дэмжлэг үзүүлэх. Хоёрт нь ажилчлалын хөдөлгөлийн хамаарлыг бууруулах, шинэ ажилчлалын бүтээгдэхүүн хөгжүүлэхэд. Гуравт нь гадаад дотоодод Монгол улсыг сурчлах үйл ажиллагаанд. За дөрөвт нь ажилчлалын дэд үцийг хөгжүүлэхэд гэсэн ийм дөрвөн зорилттой ажилчлалыг хөгжүүлэх сангийн мөнгийг зарцуулъя. Үүний хамгийн нэгдүгürt агаараар зорчигч тээвэрлэхэд дэмжлэг үзүүлээ гэсэн ийм одоо зорилттой ажилчлалыг дэмжих сан байя гэж.
За Батард гүшин тодруулж асууя. 1 минут. За зам тээврийн сайд байхдаа наад либералчлал чинь иргэний тээврийн иргэний агаарын тээврийн либералчлалыг эхлүүлсэн. Сөүлийн чиглийн билетийг 30-35% буулгасан. Либералчлалын үр дүнд. За одоо бид юу асуух гээд байна гэхээр одоо энэ шинэ хуулийнхаа концепц энэ шинэ хуулийнхаа хүрээнд энэ билетийн үнэ ер нь хэдэн хувиар буурна гэж та бүхэн тооцож байгаа. Мэдээж одоо наашийн нислэгийн тоог бол нэмэгдүүлэх бах. Нислэгийн тоо нэмэгдэхээс гадна үнийн чинь асуудал буух ёстой шүү дээ. Сая бид нараа ярьсан тийм үү? Хэдэн хувь буу гэж тооцож байгаа нэгдүгээр. Хоёрдугаар сам маань ер нь багцаагаар хэдэн төгрөг одоо энд хөрөнгөлөгдөх вэ? Саяны ярьсан казиногийн орлого, саяны ярьсан тэр юутай холбоотой иргэний нислэгийн одоо татаас тэрнээс авъя гэдэр гэсэн нэг хэдэн зүйл ярих шиг боллоо. Ер нь багцаагаар хэд одоо хоримтод бий болох юм бэ? Энэ маань одоо За Батард нэг шиг хоёр тодорхой асуулт асуулаа тийм ээ. 3 номер хариулах уу? 3 номерын микрофон байна. Нямбатар сайдын микрофон байна. Яг хууль мэдээ зэрэг батлагдахтаа техник эдийн засгийн тооцоол хийдэг л дээ. Тэг бид нар энэ 2019 оны статистиктээр тулгуурлаад ирэх 2023 онд бид нар нэг сая жуулч хүлээж авъя гэсэн агуулгаар 2024 онд 1.6 сая жуулч хүртэл одоо жуулчныхаа тоог нэмэгдүүлнэ гэж үзэхэд манай улсад нэг 2 тэрбум орчим Америк долларын аль жуулчлалын салбарын бараа бүтээгдэхүүн борлуулагдана гэдэг тооцоол гарсан. За хайлжуулчлалыг хөгжүүлэх сангаас санд хэдэн дүрэг төвлөрөх вэ гэдгийг яг өнөөдөр бид нар өөрчлөн тооцох боломж хэцүү байгаа. Яагаад гэвэл бид нар шин төрлийн татваруудыг шин хуулиар одоо шин хуулиа батлагдчихж шин төрлийн татваруудыг ногдуулах гэж байгаа. Тухайлх юм бол казиногийн хуулийг бид нар маргаашийн засгийн газрын хуралдаан дээр нэмэлт асуудал болгож оруулах гэж байгаа. Морин боцоо хуралдааны хууль, төлбөр таавар тоглоомын хууль. За казино За нэмэлт хугацаа өгье. 3 номер дээр микрофон дээр. Юу казиногийн хууль дээр орлогын 40% казиногийн татвар болгож улс сурааж авъя өдрө болгон. За юун дээр морин боцоо хуралдаан дээр 70% татвар нь. За юун дээр төлбөр таавар тоглоомын хуулийн дээр 20% гэсэн байгаа. За эдгээрээс одоо тодорхой орлогууд орно. За илэрхий бидэрт мэдгэж байгаа зүйл бол навигацийн орлогын энэ 20% гэдэг нь энэ бол одоо тогтмол улсын төсөвдөр бичигдэж байгаа тооны 20% очно гэж байгаа. За дараагийнх нь нэг юм бол агарын тээврийн үн хід байх вэ гэдгийг бол одоо бол өрчилж хэлэхэд хэцүү. Энэ бол зах зээлийнхээ замаар өршөлтөөнийхөө зарчмаар үн тогтголоо гэж бодож байгаа. Сая энэ 8 сард гэхэд Сөүл Улаанбаатарын нэгдлийн нислэгч нь бүр одоо хэдэн доллар болсон байлаа? $300 болсон байх ч гэдэс. Тэгэхээр энэ бол цаашид ингээд өрсөлтөө бий болох тусам энэ үн цаашаага буунаа л гэсэн. Тэгээ хамгийн хямд үнээр ямар ч визийн нөхцөлгүйгээр ирдэг байх нь Монгол улсын аялал жуулчлалын хамгийн нэг хөшүүрэг байх болов уу гэж бодож байна. За, чин зэрэг гүшин асуулт асууя.